Оройн өдрөг үзэгчдээ Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга 9-р сарын 11-ээс 13-ны өдрүүд зүүн аймагуудад ажиллаж иргэдтэй уулзсан юм а. Сүлд хөтөлбөрийн удаагийн дугаарыг төрийн тэргүүний Хинтээ, Сүхбаатар, Дорнод аймагуудад ажилласан томилолд иргэдтэй хийсэн уулзалтаас бэлтгэлээ. Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга орон нутгийн иргэдтэй хийх уулзалтаа Хинтээ аймагаас эхлүүллээ. Монгол Улсын ерөнхийлөгч Баттулгын тухайд 2018 оны 1-р сараас хойш нийслэлийн 9 дүүрэг 21 аймгийн нийт 22,000 гаруй иргэнтэй биечлэн уулзаж, иргэдийн санал бодол хүсэлтийг нээлттэй сонсож, санал солилцсон, тодорхой асуултанд хариулт өгч ажилласан юм а. Төрийн тэргүүний аймаг нийслэлийн иргэдтэй хийсэн уулзалтын үеэр 3165 иргэн өөрийн санал хүсэлтээ илэрхийлснээс 1360 иргэн биечлэн буюу Монгол Улсын ерөнхийлөгчтэй хийсэн уулзалтын үеэр санал хүсэлтээ хэлсэн бөгөөд тэдгээр Монгол Улсын ерөнхийлөгчийн бодлого үйл ажиллагаанд тусган тодорхой ажлуудыг хийж хэрэгжүүлсэн билээ. Энэ удаагийн зүүн аймагуудад ажилласан томилт мөн л орон нутгийн иргэдийн өмнө тулгамдж байгаа асуудлаа танилцаж шийдвэрлэхэд оршиж байлаа. Хинтээ аймгийн иргэдийн тухайд төрийн тэргүүнтэй уулзах үеэр аймаг орон нутгад тулгамдж байгаа асуудлынхаа талаар ярьж байр суурьаа илэрхийлсэн юм а. Хүн болгоны орлогыг нэмэгдүүлэх маш олон төрлийн арга хэмжээнүүдийг зохион байгуулмаар байна. Инхийн тулд одоо энэ төр засгаас тавьж байгаа тэр хяналт, шалгалт энэ тэр юмнуудыг одоо бас нэг жоохон хэмжээ хязгаартай болгохгүй л нэг жижигхэн үрхийн үйлдвэрлэл хийх гэсэн хүн энэ тэр үнэхээр бас үйл ажиллагаа явуулахад хүндрэлтэй болж эхэллээ. Жижигхэн хувийн хэмжлийн байгууллагуудыг бол одоо бас янз янзын байдлаар дарамтлаад эхэллээ. Манай бор өндөр сум 2013 онд Монгол Улсын утгын сум болж үүсгэн байгуулагдсан. За үүнээс дараа 2016 оноос хойш одоо өнөөдөр хүртэлх 4 жилийн хугацаанд энэ аймаг орон нутгийн удирдлагыг сууж ах шиг байна. Хилийн засгийн талаар нэг ч асуудал хөндөгдсөнгүй. Ингээ орон хилийн засгүй, газар дэвсгэргүй ийм сум бий болцсон байгаа. Манай сум бол одоо тэр төвөө тойроод нэг хэдэн уур хавьд өөр цаашаа бол ямар ч газар байхгүй. Тэгээд яг хуу дархан сумаа бодвол арай хөгжингүү бас яг ерөнхийдөө дэд бүтц хөгжсөн болохоор ер нь давгүй учраас хүмүүс хүүхдүүдээ манай бор өндөр сумд сургууль төгс сонирхолтой, сум дундын эмнэлэгтэй, сум дундын шүүхтэй, сум дундын прокурортой бүх асуудал бор өндөртэй учраас өрхийн нэг гишүүн бор өндрийн харьяат, нэг гишүүн иргэн тойрон Дорногов аймгийн айраг сум 70 жаргалангийн харьяат, нэг иргэн дархны харьяат ингээ баг өөр гэрн тустай амьдардаг, үр хүүхдүүдэд дагаад ийшээ тийшээ сургууль соёлоо дагаад ингээ тустай амьдардаг ийм асуудал байгаа. Өнөөдрийн эрх баригчдын энэ хэлж байгаа, үйлдэж байгаа үйлдэлийг харахад бидний хувь хүний болоод улс төрийн нийгэм эдийн засгийн эрх чөлөөнд халдсан ийм үйлдэлүүд бол маш их гарч байна. Үүн дээр та үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн даргын хувьд за эрх чөлөө гэдэг бол Монгол улсын иргэн бүрийн одоо яг үндсэн язгуур наад захын хэрэгцээ учраас энэ зүйл дээр та минь анхаарлаа хандуулж за энэ асуудал дээр анхаарлаа хандуулж ингэж ажиллаж өгөөч гэж хүсэж байна. Монгол Улсын ерөнхийлөгч Хинтээ аймагт ажиллах үеэрээ хөдөлмөр нийгэм хамгааллын яамны харьяа Хинтээ аймаг дахь политехникийн коллежоор ажиллаж үйл ажиллагаатай танилцлаа. 2020-с 2021 оны хичээлийн жилд тус коллеж нь нийтдээ 460 гаруй суралцагч 75 багш ажилтнтайгаар үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд төгсөгчдийн 40 орчим хувь нь ажлын байртаа болж байгаа юм байна. Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга 15-16 настай хүүхдүүд хөдөлмөрийн үн цэнийг ойлгож, чадварлаг мэргэжлийн боловсон хүчнийг бүрдүүлэхийн төлөө идэвхтэй суралцж байгаа цаашид хичээлдээ цахим контент, технологийн дэвшлиг сайтар ашиглан, шинэлэг хэлбэрээр суралцж, багш нарынхаа эрдэм чадварыг сайтар эзэмшихийн төлөө хичээн ажиллахыг загсан юм а. Монгол Улсын ерөнхийлөгч Хинтээ аймагт ажиллах үеэрээ ээжүүдэд эхийн алдар удан гардууллаа. Хинтээ аймагт 77 мянган хүнтэй бөгөөд тус аймгаас энэ жил 292 ээж, үүнээс алдарт эхийн 1-р одонгоор 20, алдарт эхийн 2-р зэргийн одонгоор 272 ээж тус хүртсэн байна. Би 3 охин 1 хүүтэй, 4 хүүхэд төрүүлсэн. Ээж болохын аз жаргалыг бас өнөөдөр яг хамсаж байна. За гэр бүлийнхэндээ бол баярлалаа гэж хэлээ. Би 4 охинтой. Нөхөртөө бас баярлалаа. Манайх чинь 4 хүүтэй. Тэгээ хүүхдүүд л ер нь чанга. Тэгэл ер нь л зөв үндэл болгож өсгөж хөгжүүлэхийг хичээж байна да.
Монгол Улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга Сүхбаатар аймагт ажиллаж, сайн шанд баруун урд чиглэлд баригдах 317.4 км төмөр замын төгсгөлийн цэг дээр ажилласан юм а. Сайн шанд баруун урд чиглэл нийтдээ 334 км уртаа төмөр зам баригдахаас, сайн шанд Алтан ширээ чиглэлийн 17 км уртаа төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг гүйцэтгэж өнгөрсөн онд тусгасан. Улмаар сайн шанд баруун урд чиглэлийн 317.4 км төмөр замын бүтээн байгуулалт нь Алтан ширээн сумын нутагдах газрын тос боловсруулах үйлдвэрээс баруун урд чиглэлд хэрэгжих томоохон төслөлөө. Бүтээн байгуулалтын ажлын зураг төсөл судалгааны ажлуудыг энэ сарын сүүлээр дуусгаж, газар шороны ажлыг энэ сарда багтаан эхлүүлэхээр ажиллаж байгаа тухайга Монгол Улсын ерөнхийлөгчид танилцуулсан юм а. (2020-оос 2021 оны хичээлийн шинжил эхэлсэнтэй холбогдуулан Монгол Улсын ерөнхийлөгч баруун урт сумын ерөнхий боловсролын 4-р сургуулийн үйл ажиллагаатай танилцсан юм. Сургалтыг захим хэлбэрээр явуулах нь танхимын сургалтаас тис өөр бөгөөд сургалтын зарим агуулга орхигдох, аслагдмал бүсэд амьдардаг, гэртээ интернет компьютергүй сурагчид хичээлээс хоцрогдох, улмаар сурагчийн үнэлгээг хийхэд хүндрэл гарах зэрэг бэрхшээлүүд тохиолдож байгаа талаар сургуулийн удирдлагууд танилцуулж байлаа. Монгол Улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга Сүхбаатар аймагт ажиллах үеэр эхийн алдар одон гардуулж өглөө. Сүхбаатар аймаг 62 мянган хүн амтай бөгөөд тус аймгаас энэ жил 214 ээж эхийн алдар одон хүртэж байгаа юм байна. 2020 онд улсын хэмжээнд 10,677 ээж эхийн алдар одон хүртээх Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлаг цаг хугацаанд гарсан эдийч дэлхийд дахин тархсан цар тахлын улмаас хойшлогдож сарын өмнөөс үе шаттайгаар гардуулж өгч байгаа юм. Олон хүүхэд төрүүлж өсгсөн эхчүүдэд эхийн алдар ордон гардуулах тухай Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлаг 2020 оны 5 дугаар сарын 29-ний өдөр гарсан ч дэлхийн даяар тархсан коронавирус цах тахлын нөхцөл байдлаар улмаас одон гардуулах үйл ажиллагаа инхүү хойшлогдоод байсан юм а. Ажаа надад тэгээд 7 хүүхэд төрүүлсний 1-р одонгоо авч баяр сонстой маш баяртай байна. Улс орондоо ихийг бүтээсэн сайхан хүмүүс болоосай л гэж бодож байна. За нэгэн гэрийг дүүргэж бид бүхний тулах багнуулж идэг. Хайртай хайндаа энэ өдөр маш их баярлж байгаа илэрхийлье. Манай дүү надаас 2 насны зэрэгтэй. Бид хоёр дэ өнөөдөр цугийн одонгоо авч байгаа баяртай байна. Сайн хань, сайхан аав ээж, бүр хүүхэд эрүүлийн хөсөх шиг хамгийн сайхан жаргал байхгүй. Тэгээд олон хүүхэд төрүүлсэндээ өнөөдөр өөрөөрөө бахархаж байна. Энэ гол зангилаа болсон энэ асуудлуудыг ард түмэн бол асар их дэмжиж байгаа. Ажиллаж байгаа хүмүүсийн хариуцлагатай холбоотой Монгол Улсын ерөнхийлөгч Сүхбаатар аймагт ажиллах үеэр Жаахан шарах театр Тус аймгийн иргэдтэй уулзлаа. Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга 2010 онд батлагдсан төрөөс төмөр замын талаар баримтлах бодлогын хэрэгжилд зүүн баян 5 толгой гашуун сухаа чиглэл баригдаж байгаа 700 орчим километр төмөр замын бүтээн байгуулалтын ажлын талаар иргэдэд мэдээлэл өгч одоогийн байдлаар ийм хэмжээний төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг дотоодын нөөц бололцоонд тулгуурлан хийж байгаагаас орон дэлхийд байхгүй гэдгийг тодтогон тэмдэглэсэн юм а. 700 км одоо төмөр замыг дэлхийдээр одоо барьж байгуулж байгаа улс орн байхгүй. Энэ дээр бол 100% монголчууд маань барьж байгуулж байгаа гэдгийг дуулахад бас таатай байна. Үүгээрээ дамжуулж аймаараа бид нар мэрэгжилт өглөө эрт босдог ажилсаг цаашдаа Монгол орны өрхийн тэргүүнүүд давхар бэлтгэдэг явж байгаамаа. Энэ олон ихтэй сургуулиудаа гасаж өгөөч. Энэ бүр болж өгөөч. Энэ чинь бол ард түмнийг дэтгэврийн өвгөлөг өгчдгийг туйлдуулж гүйцлээ. Гарсан хүүхдийнхээ төлөө хүн баярыг суудаг бол гомдол суухад хүрлээ. Энэ цагаан гартангууч ороом зүүж ирээд юу ч хийхгүй байна. Юу ч хийхгүй байгаа. Хийлэгч чадахгүй байгаа. эрүүл мэндийн салбарт эцсийн үрдэл ингээд эрүүл мэндийн алдталаа ажиллаж нойр хоолой зориулдаг учраас тэднүүсийн тодорхойлт, шагнал, урамшил одоо орон байр тийм нөхцлөөр нь маш сайн анхаарч харж өгч байгаарэ гэж хэлмээр байна. Хамгийн бага хүүхэд нь ой өрхөд босод 3 9 минут байна гэсэн заалтаар олон одоо ээж нар хасагдаад байгаамаа. Жилийн жилдэл хасагдаад байгаа. 4 хүүхэд төрүүлсэн боловч одон авахд нөхцөл шаардлагыг хангаж чадахгүй. Одоо ингээд дунд хүүхэд нь ингээд насварчсан тохиолдолд ийм заалт нь эхүүд бол одонгоо авч чадахгүй тохиолдолд бол ингээд удаа дараагаар гараад байна. Тэгэхээр энэ заалтыг нэг эргэж харж өгнө гэж ингэж хүсэж байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн тухайд баруун урт сумаас 6 км-ийн зайд орших Сайн шанд баруун урт чиглэлийн 317 км төмөр замын төгсгөлийн цэгт мэргэжилтнүүд хамт ажилласан.
Баруун урт сумын ойролцоо төмөр замын өртөө байгуулагдсанаар Сүхбаатар аймаг нь зүүн бүсийн транзит тээврийн зангилаа болон хөгжих боломж бүрдэхийг орон нутгийн иргэдэд танилцуулсан юм а. Монгол Улсын ерөнхийлөгчийн зүй аймагуудад ажилласан томилолт Орнод аймгийн халах гол суманд үргэлжиллээ. Түүхэн дурсгалтай байгалийн өрмөц тогтоц бүхий халах гол сумын төвийг шинжлэх төслийг Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга, Оросын улбаны улсын ерөнхийлөгч Путин танилцуулж, улмаар Оросын улбаны улсын Роснефть нийгэмлэгийн зүгээс төслийн бүтээн байгуулалтанд зориулж 8 сая евро хандуулснаар шинэ сумын төслийг хэрэгжүүлэх нөхцөл боломж бүрдэж байсан билээ. Халах гол сумын засаг даргын хамгын газар 300 хүний судалтаа соёлын төв, 20 ортой сумдондын эмнэлэг, 650 хүүхдийн багтаамжтай 3 байгууламжаас бүрдэх ерөнхий боловсролын сургуулийн цогцлуур байр, 150 хүүхдийн 6 бүлэгтэй хүүхдийн цэцэрлэгийн бүтээн байгуулалтууд аль хэдийн өрнөд байгаа юм. Халах гол сумын хүн ам сүүлийн жилүүдэд тогтмол өсөх хандлагатай байгаа бөгөөд 2019 оны жилийн эцсийн байдлаар 945 өрхийн 3333 иргэн тоологдсон нь өмнөх онтой харьцуулахад өрхийн хувьд 3.5%, хүн амын хувьд 4.5%-аар өссөн үзүүлэлтээ гарсан гэдгийг сумын удирдлагууд ерөнхийлөгчид танилцуулж байлаа. Мөн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын тоо энэ хичээлийн жилд нэмэгдэн 400-д хүрч 9 шинэ багшийг ажилд авсны 3 нь баруун бүсийн Ховд аймгаас ирж тус сумын сургуульд багшлахаар болсон гэдгийг сумын удирдлагууд танилцуулсан юм а. Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга Монгол орон өргөө ууд нутагтаа учир аслагдсан сумдын хөгжлийг орхигдуулгүй авч явах нь чухал гэдгийг онцолж халах гол сумын бүтээн байгуулалтын төсөл амжилттай хэрэгжиж сумын хөгжлийг бодтойгоор дэмжиж яваад сэтгэл хангалуун байгаа гэдгээ илэрхийлсэн юм. Монгол Улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга халах гол суманд ажиллах үеэрээ ээжүүдэд алдарт эхийн одонг нь биечлэн гардуулж өгч баяр хүргэлээ. Дорнод аймаг 80,000 гаруй хүн амтай бөгөөд тус аймаг 2018 онд 80,000 дахь иргэнээ ухтан авчээ. Дорнод аймагаас энэ жил нийтдээ 408 ээжид эхийн алдар одонг гардуулаад байна. Цөөн хүн амтай Монгол Улсын хувьд хүүхэд хамгааллын асуудал төрийн бодлогын нэн тэргүүн тавигдах учиртай. Хүүхдээ эрүүл сарвал өсгөн боожуулахад нь Монгол хүний ёс зүй, уламжлал, үнэт зүйлсийг хүүхдэд анхлан таниулан мэдүүлж сурган хүмүүжүүлэхэд нь эхчүүдэд Монголын төр чадах чинээгээр, чадах бүхнээрээ байг боломжоор мөн туслах ёстой юм а. Тийм учраас миний бие төрийн тэргүүний хувьд энэ чиглэлд хийж хэрэгжүүлсэн ажлаа үргэлжлүүлж улсын хурл засгийн газрыг шаардаж ажиллах болно. Ерөнхий боловсролын сургуульд жижигэр хийдэг. Тэгэд энэ шагналыг ингээд Монгол Улсын ерөнхийлөгчөөс очиодоо маш их баяртай байна. За үнэхээр сайхан байна. 4 хүүхэд төрүүлээд энэ сайхан шагналыг медалийг авсандаа үнэхээр сэтгэл өндөр байна. Би чи хань айлд 17-т очсон. Айлд тэгээд 18-т анхныхаа хүүхдийг гаргасан. Одоо том хүмүүс 10 дугаар ангийн надаас өндөр их залуу байгаа. Тийм чи баярлалаа гэх байх уу? Ханда би тэр чи суугаад 10-аад гаруй жил 17-8 жил болсон. Хүнд тусч те. Өөрийн гэсэн үзэл бодолтой ер нь сайн хүн болгож хүмүүжүүлэхийг л хичээдэг те. Би бол энэ төрийн одонг бол ингэж боддог штэ. Ээж болгонд гардуулж өгч байгаа нь болохоор энэ улс их орн маань хүүхдүүдэд илүү сайн хүмүүжүүлээрэ гэдэг хариуцлага одоо биднэрт итгэл хүлээлгэж байгаа бас нэг зүйл юм болоо гэж боддог. Үр хүүхдүүдэд улам цааш нь сайн сайхан өсгөж улстай хэрэгтэй эрдэм номтой сайн сайхан хүмүүс болгоосоо л гэж хүсье да. Монгол Улсын ерөнхийлөгч Дорнод аймагт ажиллах үеэрээ тус аймаг дахь бүсийн онцлогоо эмчилгээний төвөөр зочилж үйл ажиллагаатай танилцлаа. Дорнод аймаг 82,000 хүн амтай, аймгийн нийт хүн амын 60 гаруй хувь нь аймгийн төвдөө оршин суудаг тул үйлчлэг авах үйлчлүүлэгчдийн тоо өдөрт 800-аас 900 байдаг гинэ. Мөн тос төв нь орон нутгийн эмнэлгүүдээс анхдагч болж бүрэн тоногдсон хагалгааны вакуум руу ашиглалтанд оруулсан байна. Ингэснээр мис заслын тосломж үйлчлэгийг шин дэвшилтэй технологиудыг нэвтрүүлэн ажиллах боломж нээгдэж, мис заслын дараах нас баралд хүндрэл 2 дахин бууруулсан гэдгийг танилцуулж байлаа. Гэвч тос төвийн барилга 1973 онд баригдсан учраас иргэдэд эмнэлгийн тусламж үйлчлэгийг хэвийн хүргэхэд хүндрэлтэй болж эхэлсэн талаар эмнэлгийн удирдлагууд хэлж байсан юм. Монгол Улсын ерөнхийлөгч Улаанбаатар төмөр зам ховь нийлүүлсэн нийгэмлэгийн Баян түмэн тасгаар зочилж үйл ажиллагаатай танилцсан юм а. 81 жил тасралтгүй тээврийн үйл ажиллагаа явуулж байгаа тус тасгаар дамжин хар тоглоо, царийн баяжмал экспортж, зүүн бүсийн 3 аймгийн нефтийн бүтээгдэхүүнийг импортж байгаа юм.
юм а. Монгол Улсын ерөнхийлөгч Баян төмийн тасагт ажиллах үеэр Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг, Монголын төмөр зам төрөмжит компани удирдлагууд баруун урт Чойболсон чиглэлд баригдах 205 км төмөр замын төслийн бэлтгэл ажлын талаар танилцуулсан байна. Хамтаараа энд танайхаа сонгогдсон өвөрлийн гишүүдтэй Дорнотын нутгаар ингэж үргэлжилж явнаа. Монгол Улсын ерөнхийлөгч Дорнот аймагт ажиллах үеэр Тус аймгийн иргэдтэй уулзлаа. Монголчууд өөрсдөө төмөр замаа барьж бетон дээрээ үйлдвэрлэж чаддгийг, цогц цэцгийг Гашуун Сухайд цогц цэцгийг Зүүн Баян чиглэлд барьж байгаа 700 орчим километр төмөр замын ажлаар батлан харуулсан. Одоо харин зүүн бүсийн тэнхилгийн төмөр зам баруун уртыг Чойболсонтой холбох ажлыг эхлүүлэх хэрэгтэй гэдгийг орон нутгийн иргэдтэй уулзах үеэр хөндөгдөж байсан юм а. Саялаа 700-аад нь ингээд газар шорооны ажил нь дуусаад нийтдээ 300 орчим километр төмөр зам нэгжээд одоо зөвхөн ажилтаа хүлээгээд ингээд байж байна. Одоо Монгол улсад 5 ээлжээр ажиллаж байгаа ажлын газар байрыг л би л мэдэхгүй байна. Залуучуудад амжилт хүсье. Удахгүй та нарын барьж байгаа, бүтээж байгаа энэ бетон дөрүүдийн Дорнотын нутгаар ингэж үргэлжилж явнаа. Ингээд энэ Баян төмөнгийн төмөр зам бас шинжлэгдээд явах дөнгөсөө ирлээ. Төмөр замын одоо шинэ бүтээн байгуулалтын ажлыг бол маш ихээр дэмжиж байгаа. Энэ ажлыг ердөө зогсоож болохгүй. Энийг бид нэр эцсийн үзэж монголчууд өөрсдөө бид нэр бас нэг имийг ялсан эдийн засгээ нэг алхам урагшлуулсан ийм улс болох учраас Дорнот аймагт энэ холбогдох энэ сайхан баяртай явдлыг өнөөдөр ингээд шийдэгдэж байгаа байх гэдэгт бол итгэж байгаа. Тэгэхээр энэ ажил маань цаашаа үргэлжлээд бид нэр одоо Аз Европыг холбосон ийм том төмөр замын гой гарцтай ийм улс удахгүй болох байхаа. Энэ бол айгүй хурдан хийгдэх байхаа гэсэн ийм итгэлтэй байна. 5 Зүүн Баян чиглэлийн төмөр зам дээр Дам Монгол компани Монгол цэргүүд ажилласнараа онцлогтой. Энэ маань монголчууд өнөөдөр өөрсдөө хийж бүтээж чадж байна гэдгийг харуулж байгаа. Энэ төмөр зам Дорнот аймагт иргэжээд эхлэх юм бол Дорнот аймгийнхан цалинтай, орлоготой, ажилтай болно. Тийм учраас энэ бүтээн байгуулалт тасралтгүй үргэлжлээсэй гэж хүсэж байна. Засгийн газар ерөнхий сайдад бас дуулгахад энэ одоо өндөрлгүүд дуулгахад ахмад насны талаар авч байгаа арга хэмжээ, бодлого шийдвэрээ энийг хэрэгжилтийг их хурдан хугацаанд гаргасан л бол удаахгүй хэрэгжүүлж эхлэхийг бид нар хүсэж байгаа маа. Манай сумын нутаг дэвсгэрт бүгд найрамдагчдад ард улсын 100% хөрөнгө оруулалттай Petrachena Daction тамсаг компани газрын тос олборж эхлээд 20 гаруй жил болж байгаа хэдий ч Матад сум маань хоцрогдол ядууралтай хэвээр байгаад нутгийн иргэд бид бухимдалтай байна. 2014 оны 7 сарын 1-ний өдөр шинжлэгдэн батлагдсан газрын тосны тухай хуулийн 31-р зүйлийн 31-ийн 3-т нөөц ашиглалтны төлбөрийн 30%-ийг тухайн орон нутгийн хөгжлийн санд төлрүүлнэ гэж заасны дагуу манай суманд онох төстэй орлого бидэнд оногдохгүй байгааг анхааралтай авч шийдвэрлэж өгнө. Зүүн хязгаар Дорнот аймгийн иргэдийн тухай төрөөс төмөр замын талаар баримтлах бодлогын хүрээнд 5 толгой Зүүн Баян чиглэлийн төмөр замын төслийг саадгүй явагдаасаа гэдгийг хүсэж байгаа гэдгээ удаа дараалан хэлж байлаа. Төмөр замын төсөлд дан Монгол компани Монгол цэргүүд ажилласнараа онцлогтой байлаа. Монголчууд өөрсдөө хийж бүтээж чадна гэдгийг энэ удаагийн томоохон төслүүд харуулсан. Энэ төсөл Дорнот аймагт хэрэгжээд эхэлбэл Дорнот аймгийнхан цалинтай орлоготой ажилтаа болно. Тиймээс хязгаар нутгийн иргэдийн аж амьдралыг дээшлүүлэх нэг гарц нь төмөр замын бүтээн байгуулалт юм а гэдгийг орон нутгийн иргэд онцлон тэмдэглэж байлаа.